Өнөөдөр Дерхийн гигантын 70 багшийн лагшин мэндэлсэн дүүчин өдрийг дэлхийн олон орондоо сүм хийд болон төрийн бас байгууллагууд тэмдэглэн өнгөрөж байна. Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлийн хийдэд ачит жадо багш болон Дерхийн гигантын 70 ламын Монгол дахь суурин төлөөлөгч Тело Түлхгүй тэргүүтэй олон дээдс лам багш нар заларч айл дөрөй айлдаж Genau was der Mensch ist schon Chilo. Хийдийн тэргүй хамблам хамб номон хаан гівш лаарамбж явзан дөрж. Дид хамб ган төмөр, жаду римбуучи, цуржлам чожил сүрін, лоунлам авидин гэрэл. Их унзад лавганар, дэрхэн гэгэнтэн далаламын шүтэйн дүрін өмөн лахшин, зарлэг, таалын шүтэйн, мантли хамт өргүн. Далаламын шавдан баттах сойрхолу жалб малуу юрүйл тэргүйтнийг уншла. Монголсын урлэнг айцэдгэлтэн Арын Баатар дуучин дээрхийн гигантын 70 багшид зориулсан мөргөлийн төрлөг дууг өргөн барьж хийдийн нийт лам ховургууд дээрхийн гигантын 70 багшийн шавдан батчиж насан уртсахыг хүссэн залбирч насны бүтээл хурал хурлаа. Scream!